дээр дараалал өөрчлөлт. За. За, Монгол улсад нэг намын дарангуул тогтлоо. Өмнө нь би хэлжсэн. Энэ үйл явц өнөөдөр ингээд үргэлжлээд улсын хурлын чуулганаар ороод явж байна. Өнгөрсөн хугацаанд өнгөрсөн 5 тодор Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн хуралдаанаас гарсан шийдвэр энийг баталж байна гэдгийг би Монголын ард түмэндээ хэлье. Улсын хурал өнөөдөр үндсэн хуулийн дунд суудлын хуралдаан гэдэг ийм хууль бус одоо дотоод үндсэн хуулийн цэцгийн гишүүний хэлсэн одоо тайлбартаар хууль бус асуудлыг байнгын хороодороо нэгдсэн чуулганараа хилцүүлээд явж байгаа асуудлыг бол буруу шааж байна. Энэ бол хууль бус. Нөгөө баг суудлын хуралдааны шийдвэр хайцсан бэ? Би энэ асуулт шүү. Тэр шийдвэр хайцсан бэ? Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт чинь зөвхөн 5 хүний сонгогдох эрхийг хасах гэж батлагдсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт байсан юм уу? Хууль зүйн байнгын хороон дараас энэ бас л тохиолдол өнөөдрийн энэ одоо хилцэгдэж байгаа энэ асуудал, чуулганаар орж байгаа асуудал бас л дахиад тохиолдол. Цэц ямар хурдан дүгнэлтэд гаргадаг болцсон юм. Ямар хурдан дүгнэлтэд гаргаад яаж өгөөд ийм хурдан гормоор явдаг болцсон юм бэ гэдгийг бас асууя. За, тэгээд Монгол улсын одоо үндсэн хууль дотор тэр зөвхөн нэг удаа 6 жилээр гээд заацсан ямар нэгэн хаалтмал цэг тасла ашиглаагүй шүү. Сүүлийн үед хаалт модонд ороод байгаа юм. Тэгээ 6 жилээр сонгогдсон ерөнхийлөгч байгаа мó Монголд. Энийг бас дахиад их хурлаас төлөөлж оролцсон хүнээс асууя. За, тэгээд энэ байхгүй заалтыг орхичжээ гэдэг заалтыг цэц биднэр лөө явуул. За, тухайн гүшүүн нэмэлт юм уу? Цэц биднэр лөө явуулж дахиад нэмүүлдэг болцсон юм бо. Монгол улс парламентын засгалтаа парламент нь хууль тогтоомжоо баталдаг гэдэг энэ одоо зарчим чи хайцсан юм бэ гэдгийг би асууя. За, тэгээд хэрвээ тэр 25 он 20 он гэдэг байгаа бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тэр заалтын 25 он болох хууль санаачлаад өргөн барьчихъя л да. Тэгээд та хэд маш хурдан яг энэ шигэ гормоор хилцээд өгөөрэй тэгвэл хэрвээ үнэхээр чин сэтгэл чин тэрэн дээрэл байсан энэ хугацааны асуудал явж байгаа бол энийг хилчээ. За, арчилсан намаас би хариуцлагатайгаар хэлье. 50,000 доллар байтугай 50 долларч хүнд төлж тэгж юм хийгээгүй гэдэг хариуцлагатайгаар хэлье. Мөнх оргил гишүүн андуурсан бах, манайх тийм баян нам бишээ гэдгийг хариуцлагатайгаар хэлье. Андуурсан бол тэрийг бас хэлээрэй. Тэгээ, ер нь бол энэ улс төрийн намын тухай хуулийг яаралтай хэлцэж намуудыг яах юм бэ гэдгийг бүх ард нийтийн санал асуулгыг. За, хууль зүйн байнгын хороонд орох сандгийн баримцагт. Бид нэг цагаан дээр бичсэн хараа бичсэн хуулийг барих хэрэгтэй л да. Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн тухай хуулинд цэц хуралдаж шийдвэр гаргасан бол 24 цагийн дотор улсын хурлд шийдвэр хөрвүүлэх ийм хуулийн заалттай. Үүний дагуу улсын хурлд ирүүлсэн. Цэцгийн дүгнэлт улсын хурлд ирсэн бол улсын хурл үүнийг ажлын 15 хоног төр шийдэх ёстой. Байнгын хороо 5 хоног, юу чуулганы 5 хоног. Бүгд нь хуулийн хугацаатаа заагаад өгсөн. Урд нь бол ийм зохицуулт байгаа гэдэг амдрал баян юм шиг зохицуултууд яваал байгаа. Урд нь одоо завсарлах хугацааг авдаг байсан бол завсарлах хугацаатаа авдаг болсон, тийм үү? Яг үүнтэй адилхан. Ийм байдлаар л үндсэндээ төрийн үйл ажиллагаа тасралтгүй явуулах, дээрэс нь одоо хууль хоорондын хийдэл зөрчил гаргахгүй байх. Үүднээсээ ингээл хуулиа бид нэр сайжруулал явж байгаа. Тэгээ нэгэнтэй хууль маань ингээл батлагдсан ингээл хэрэгжиж байгаа учраас энэ хуулиа л бид нэр хэрэгжүүлнэ. За, ерөнхийлөгчтэй холбоотой асуудал яриад байгаа маа. Тэгээ яагаад одоо ганцхан удаа сонгохоор болцсон юм бэ гэж. 6 жилтэй тий. Аа, тэгээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх гэж бид 20 жил ярьсан. Энэ төрийн эрх мэдлийн хуваарлтыг оновчтой болгоё. Засаглалын тогтолцоог боловсронгуй болгоё. Гурван толгойтой болцсон. Улсын их хурл, засгийн газар, ерөнхийлөгч гээд гурван тишээ чангаад гуруулаа бие биенийхээ дээр гаргаж оролддог. Өвнөөсөө болж байнга засгийн газар огцруулдаг. А, ерөнхийлөгч нь одоо ямар одоо статустай одоо институцийн тодорхой биш. Ийм одоо их явлаа. Өвнөөсөө болж одоо Монгол төрийн бодлого тогтвортой биш байна. Монгол төрийн бодлого тодорхой биш байна. Өвнөөсөө засгийн газар огцорч, өвнөөсөө шийдэх улс төрж гэдэг байдлаар сүүлийн 20 жил ярьсан 2015 онд
одоо ардсанаа молох байхдаа 47 гишүүн гарын үсэг зураад яг ерөнхийлөгчийг нэг удаа одоо сонгодог байх. А биш э парламентаа сонгодог байх. Ийм одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт төслийг их хурлын өргөн барьж байсан. За 19 онд Монгол улсын их хурлын 62 гишүүд Монгол ардын нам олонх байх үедээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлэлцэж баталсан. Ингээдтэй энэ засаглалын тогтолцоо За бием төгсөө нэмэлт юм байна. Төрийн эрх мэдлийн хуваарлтыг оновчтой болгоё, засаглалын тогтолцоо боловсронгуй болгоё. А хяналт тэнцэлт юм уу? Би болгоё төрд гэдэг үүднээсээ ерөнхийлөгчийг парламентаас зөвхөн нэг удаа 6 жил сонгодог бол гэсэн заалт орсон юм аа. Урд өмнө гашуун туршлага байгаа. Хоёр дахь удаа сонгогдохын тулд юм уу? Зөндөө олон асуудал болдог гэсэн туршлага байгаа. Энэ одоо туршлагын алдааг бид нэд автахгүй. Энэ бас энийг засах хэстэн байна гэдэг үүднээсээ Монгол улсын ерөнхийлөгчийг 6 жилээр зөвхөн нэг удаа сонгодог болох заалт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд орсон. Энэ мал одоо ингээ хэрэгжиж эхлэх гэж байгаа. За хөтлөмжлөгсөн төлөөлөгч Нямагийн их болдог шүү. За хоёр асуулт тавих шиг боллоо. 6 жилээр сонгогдсон ерөнхийлөгч байгаа юу гэж байхгүй юу өнөөдөр 6 жилээр сонгогдсон ерөнхийлөгч байхгүй. 4 жил ажилласан, 8 жил ажилласан хүмүүс өмнөх хүчин төгөлрөө үйлчилж байсан үндсэн хуулийн дагуу нэг удаа, хоёр удаа ерөнхийлөгчээр ажиллаж байсан тохиолдол байгаа. 6 жилээр ажилласан ерөнхийлөгч өнөөдөр байхгүй ээ. Шинэ үндсэн хуулийн дагуу одоо сонгогдсон ерөнхийлөгчөөс эхлээд 6 жил албаж эхэлнэ. Нэгдүгээрт. Хоёрдугаар тэр хууль бус аар цэцурлаа. Энэ ягаад юм болов гэж утгатай юм асууж байна. Гурууны бүрэлдэхүүнтэй урд нь нэг хурл болоод хэрн дуусалгүй аль бишний шийдвэр гараагүй нэг тийм явдал болсон юм байна лээ. А тэгээд сүүлд нь үндсэн хуулийн цэцэн гишүүн Эрдэнэ булган бас өөрөө хуулийн дагуу эрхийнхаа хүрээнд шийдвэр гаргаад тэр бол хууль бусаа хүчин төгөлдөр биш ээ гэсэн юм шийдвэр гаргасан юм байлээ. Аль бишээр дунд суудлын хуралдаанаас өмнө ингээд дунд суудлын хуралдаан болсон юм байлээ. Тэгэхээр энэ дээр бол их хурлаас оролцоод юм уу эсвэл цэц хууль зөрчөөд өс юм байхгүй гэж ойлгох хэрэгтэй. Яг хуулийнхаа дагуу нэг гишүүн одоо яг дараалалар харуул солонгоо гишүүний гаргасан шийдвэрийг солонгоо гишүүний гаргасан шийдвэрийг хүчингүй болох түүхэнд анхудаа ерөөсө хэрэглэгдэж байгаагүй нэг тийм заалтыг үнэлгэр гишүүн ашиглаж тийм шийдвэр гаргаад дараа нь тэрийг нь бас цэцгийн нөгөө гишүүн одоо миний ойлгосноор хуулийнхаа дагуу Эрдэнэ булган гишүүн хүчингүй болгоод ингээд дунд суудлын хуралны явсан байна лээ гэдэг хэлээ. За одоо хэрхэн гүшүү мөнхөөгийн оюун чимэг